Эрхэм мөндөд сонсогчдоо та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр Монголын бүтээмжийн төвөөс Монгол улсад бүтээмжийн хөдөлгөөн үүсч өгчсөний 30 жилийн ойд зориулсан цуврал үйл ажиллагаанууд маань тасралтгүй мөн амжилттай хэрэгжиж байгаа гэдгийг дахин хэлэхэд таатай байна. За 30 жилийн ойдоо зориулаад бидний эхлүүлсэн нэг ажил буюу бүтээмж цуврал подкастын маань ээлжид дугаараа та бүхний сонирт хүрч байна. Тэр өнөөдөр бид нэр ихэнхэн санаж байгаа бах хүүхэд байхдаа 10 жилийн сургуульд байхдаа маш сайн мэддэг байсан нэг сэдв өнөөдөр одоо яг бүтээмжийн агуулгаар ямар болсон тухай ярина. Тэгэхээр сонсож байгаа сонсогч маань та утсаа эсвэл компьютераа улам одоо чангалаад наашаа суугаарай. За өнөөдрийн маань сэдв чанарын дугуйлан. За өнөөдрийн сэдвийг та бүхэнтэй ярилцахаар Монголын бүтээмжийн төвийн эксперт Ариун Зул маань хүрэлцэн ирсэн байна. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За тэгэхээр дугуйлан гэхээр сонсогчдод маань их танил сонсогч байгаа хаа. Хүүхэд байхад биелэг хичээлийнхаа дараагаар хөгжмийн одоо дууны бүжгийн их л олон дугуйланд явдаг байсан. Тэгэхээр дугуйлан гэдэг юм өөрөө ямар агуулга илэрхийлдэг вэ гэдгээс бас бид хоёр яриагаа эхлэх бах. Дугуйлан гэхээр ойлгомжтой бүр дээр үед одоо дөнгөж Монгол улс тусгаар тогтнолоо олсны дараахан дугуйлангийн сурагчид гэж дөнгөж бичиг үсэг сурж байгаа ч юм уу тэр хүмүүсийг хэлдэг байж. Өөрөөр хэлбэл хэсэг бүлэг хүмүүс нэгдээд нэг зорилгын доор гэх юм уу одоо эсвэл нэг шин зүйлд суралцах гээд одоо нэг гэртээ цуглараад тэрийгэ дугуйлан гэж нэрлэдэг байсан байгаа юм л да. Гэтэл өнөөдөр бид нар яг энийг чанарын дугуйлан гэдэг ийм өвөрмөц нэр томьёогоор одоо энэ хугацаанд эргэж уулзах гэж байна. За тэгэхээр ер нь энэ чанарын дугуйлан гэдэг ойлголт ер нь хизээнээс үүссэн юм бэ? Яагаад чанарын дугуйлан гэж нэрлэх болсон юм болоо? За тэгэхээр чанарын дугуйлан гэдэг ойлголт маань 1961 онд анх одоо Японы ертөнцийн шинжээч доктор Каоро Ишикава болон одоо судлаач инженеруудын холбооны удирдлаганд ор санаачлагдаж бий болж исэн байгаа. За тэгээд доктор Дэмин журнарын зам байдлын онол чанарын хяналтын шинжилгээний ухаантай хослуулан одоо хэрэгжүүлдэг байгаа байхгүй юу. За тэгээд анх болохоор 1960 оны 5 сард анх чанарын дугуйлангийн анхны бүлэг бий болж исэн юм байна. За тэгэнгүүтээ 1960-ад онд Өмнөд Солонгос, Тайван, Америк нэгдсэн улс, Европын орнуудад чанарын дугуйлангийн үйл ажиллагааг өргөнөөр хэрэгжүүлж эхэлсэн үйлдвэрлэлүүдэд энэ маань тэгэхээр маш өндөр одоо өгөөжтэй. За жишээ нь Toshiba, Yazaki Torres гэсэн байгууллагуудад чанарын дугуйланг стратегиар өргөнөөр хэрэгжүүлж исэн байгаа. За чанарын дугуйлангийн үндсэн одоо философи нь гэхээр нөгөө Каоро Ишикава маань одоо Каоро Ишикавыг чанарын дугуйлангийн эцэг гэж ерөнхийдөө нэрлэгддэг байгаа. За энэ хүн маань чанарын дугуйланг одоо юу гэж тодорхойлсон бэ гэхээр хүмүүсийн бие биений хүндэтгэл тийм ээ. За тэгээд хүмүүсийн хөгжил, за төгсгөлгүй боломжууд, за мэдээч хэрэгтэн бүтээмжийн сайжруулалт гэх мэтчлэнгээр тодорхойлсон байгаа чанарын дугуйланд маань. Тэгэхээр одоо зарим хэрвээ үзэгч телевиз үздэг хүмүүсээрээ санаж байгаа бол бас өөр Монголын кинонууд дээр дугуйлангийнхаа энтер гэдэг их ярьдаг. Өөрөөр хэлбэл яг анхны дугуйлан гэдэг энэ ойлголт хэл сурахаас эхэлж ирсэн байгаа юм л да. Одоо шинэ үсэгт манай улсад бол ингээд нөгөө шинэ үсэгт буюу кирилл бичигт одоо ингээд суралцахад хэсэг бүлгэрээ нэг гэртээ нэг багшийн удирдлаганд яваад дугуйлангийнхан гэд нэрлэгдэжсэн байгаа юм л да. Тэгэхээр яг нэг юмыг хийх гээд тэр хэсэг бүлэг хүмүүс сэтгэл санаа одоо тийм ээ одоо одоогийнхоор бол бараг л үнэт зүйл юм да тийм ээ зорилго чиглэл хүслэр мэтлээ нэгтгээд нэг зүйл суралцж ирснийг хэлсэн байна. Тэгэхээр одоо чанарын дугуйланг бүтээмжийн энэ агуулгаар нь 1960-ад оноос хэрэгжилж эхэлсэн гэдэг одоо сая Ариун Зул маань хэллээ. Тэгвэл ер нь энэ чанарын дугуйлан гэдэг юм хаана байдаг юм? Хаач хамаагүй байдаг юм? Ямар учиртай үүсдэг юм? За чанарын дугуйлан бол одоо хаач байж болно тийм ээ. Чанарын дугуйлан үйлдвэрлэл, байгууллага, компани хааж яж болно мөн магадгүй гэр бүлдээ ч үүсгэж болно шүү дээ. Одоо хамаатан садан дундаа ч юм уу те ямарваа нэгэн асуудлыг шийдвэрлэх бүтээмжийг бий болгох талаар харилцанд ярилцахын тулд жижиг багуудын одоо цугларал гэсэн үг байхгүй юу? 6-аас 10 хүний бүрэлдэхүүнтэй сайн дураараа буюу удирдлагаас томилсон одоо багийн гишүүдийг одоо чанарын дугуйлан гэж нэрлэдэг байгаа. Тэгэхээр байгууллага компани дээр байх тэр чанарын дугуйлангийн онцлог нь яг юу вэ? За байгууллага компани чанарын дугуйлангууд маань тухайн байгууллагын одоо бүтээмжийг сайжруулах, нэмэгдсэн өртөг бий болгох. За тэгээд ажилчид удирдлагын хамтын ярилцаад сайжрах тал дээр
чанар зардал хүргэл тариу одоо хэрэглэгчийн үйлчилгээн дээр сайжралт хийхээр чанарын дугуулан бүтээн байгуулж ажиллана. Тэгэхээр үйлдвэрлэл дээр ч болно, үйлчилгээн дээр ч болно тийм ээ. Тэгэхээр сая өөрөө хэллээ чанар, зардал тийм ээ, одоо хүргээл тариу. За энэ хэрэглэгчийн үйлчилгээ. хэрэглэгч. За тэгэхээр энийг дараа нь бас илүү тодруулах хэрэгтэй байх. За тэгвэл бүтээмжээ сайжруулах гээд 6-аас 10 хүний бүрэлдэхүүнтэй юм жижиг багууд бий боллоо. Тийм ээ. Тэгэхээр тэрэнд оролцогчид хэн байх юм? Тэрэнд бол зөвч маань одоо байгууллагын ажилчид. Гэхдээ энэ заавал 6-аас 10 хүн байх албагүй тийм ээ. За тухайн байгууллага маань жижиг дунд үйлдвэрлэж болно. Аль эсвэл том одоо байгууллага байж болно тийм 1000 ажилчтай, 100-аас дээш ажилчтай, 500-аас дээш ажилчтай гэх мэт. За тухайн байгууллагынхаа одоо хүмүүсийнхаа нөөцөөс шалтгаалаад чанарын дугуулангийн маань хүмүүс маань солигдно. Одоо жишээ нь 20 хүнтэй байгууллага гэж болно жижиг дунд. За эдгээр маань 4 чанарын дугуулан юм уу 5 чанарын дугуулан байгуулъя гэвэл доотлол нь 3 хүн, 3-аас 5 хүн гэх жишээний хүмүүс өөрсдөө одоо чанарын дугуулангийнхаа хүмүүсийг сонгоод тэгээд ажиллаж болно гэсэн үг. Тэгэхээр чанарын дугуулан байгуулсных нь одоо үр дүн гэдэг юм уу? Үр ашиг нь одоо тэр хүнд, тэр байгууллагт, тэр одоо хамт олонд юу ямар ач холбогдолтой? За чанарын дугууланг байгуулснараа одоо жишээ нь одоо тухайн чанарын дугуулангийн хүмүүс маань бие биенээ их сайн таньж мэддэг. За зарим хүмүүс бол өөрсдөө ч мэдгүй их нуугдмал авьяастай ч юм уу тийм ээ. Эсвэл өмнө нь өөрсдөө өөр компани байгууллагад ажиллаж байхдаа илүү их үр бүтээлтэй ажилладаг байсан ажлаад нэн гаргаж харуулах. За заримдаа нөгөө хамтран ажиллаж исэн ажилчид нь нөгөө хүмүүсээ сайн мэддэггүй байсан бол тэр хүмүүсээ сайн мэдж ойлголцох тал дээр бол одоо багийн ажилчид, багийн одоо гишүүдийн тийм ээ тухайн байгууллагын ажилчны хувь хүний зүгээс бол тийм сайжралт орчлоо. За байгууллагын зүгээс болохоор чанарын бүтээмж дэвшлэх тийм ээ. За удирдлагуудтай ойлголцох, удирдлагын дэмжлэг туслалцаан дээр зөв оролцох. За тэгээд нөгөө нэмэгдсэн өртгийг бий болгох. Эдгээр одоо инновацийг сайжруулах гэх мэтчлэн одоо ямар нэгэн технологийн одоо алдагдлаас өөрчлөлтөн сэргийлэх, алдагдал дутагдлыг засах гэх мэтлэн эдгээр орно гэсэн. Тэгэхээр тэр хүмүүс маань за баг болоод ингээд чанарын дугуулангаа бий болгочлоо. За магадгүй 50 хүнтэй байгууллага дотор 3 чанарын дугуулан байя. Одоо 3 асуудлаар гэдэг одоо дагнаад ч юм уу тийм ээ. Тус бүрдээ нэг 5 ч юм уу 7 хүнтэй гэж бодъё л да. Тэгэхээр тэр чанарын дугуулангууд маань яг ямар асуудлыг хилцэж, яг ямар юмыг шийдвэрлэх вэ? Тухайн байгууллагад маань одоо хилцэх асуудал гэж байна, хилцэхгүй асуудал гэж байна тийм ээ. За тэгэхээр хилцэх асуудлын үед бол ажлын байрны эмгэгцэх, за ажлын байрны дээр гарах осол одоо гэмтэл, за алдагдал хаягдал, бүтээгдэхүүн үйлчилгээний чанарыг сайжруулах, за ажлын арга барилыг сайжруулах гэх мэтчлэн маш олон зүйлүүд байгаа. За тэгээд одоо чанарын дугуулан маань бас хилцэж болохгүй асуудал гэж байна. Тэр нь болохоор одоо байгууллагын хөдөлмөрийн дотоод журам, хууль журам. За тэгээд байгууллагын санхүүгийн асуудал тийм ээ. Төсвийн талаарх хуваарлал. За тэгээд хувь хүний нөгөө гомдлыг авч хэлцэхгүй гомдлыг бол авч хэлцэхгүй байх хэрэгтэй. Тэгэхээр за үйлдвэр бай гэж бодъё. Нэг одоо жижиг үйлдвэр тийм ээ. Бид нар урд нас нэг юм цаасны үйлдвэр дээр манай нэг харилцагч тэр жишээ нэлээд авч ирсэн санаж байна тийм ээ. За тэгэхээр тэнд одоо 3 чанарын дугуулан байлаа гэж бодъё л доо. Нэг нь болохоор зөвхөн эрчим хүчний одоо хэмнэлт одоо байгууллага дээр одоо хэрэгжиж байгаа төсөлтөг үе тийм ээ хэдүүлээ. Тэгэхээр бүтээмжийн төвийн хувьд бол эрчим хүчний хэмнэлтийн талаар төслүүд хэрэгжүүлээд нэлээд их ажил хийж байгаа учраас за 3 чанарын дугуулангийн нэг нь зөвхөн эрчим хүчнийхээ хэмнэлтийг сайжруулах. За нөгөөх нь болохоор одоо юу гэдэг тэр за алдагдлыг буруулах. Нөгөөх нь зүгээр үйлчлэгч нар, үйлчлүүлэгч нар жишээлбэл ингээд захиалга өгж байгаа хүмүүс байна шүү дээ. Тэд нарын зүгээс ингээд харилцаан дээр гомдол гарч байгаа учраас тэрийг сайжруулах гэдэг ч юм одоо олон харилцагч сайн харилцаатай байж олон харилцагчтай болно шүү дээ. Тэгэхээр энийг сайжруулах гэдэг ийм 3 одоо чанарын дугуулан байгууллаа гэж бодъё л да тий. Тэгэхээр энэ 3 одоо хэлцэж байгаа асуудал нэг зэгт огтлцуул яах вэ? Эсвэл огтлцуулахгүй байх ёстой юу? Яг тэнд нэг байгууллагт олон чанарын дугуулан байвал яаж ажиллах ёстой вэ? За тэгэхээр тухайн чанарын дугуулангуудад удирдлагаас одоо удирдамж өгнө. Одоо энэ асуудал дээр чанарын дугуулангаараа ингэж ажиллаарай тийм ээ. За манайд ийм асуудлууд гарсан байна. Ийм алдагдлууд гарч байна. Та бүхэн одоо чанарын дугуулангаа байгуулад энэ асуудал дээр ингэж ажиллаарай гэдээ тус тусад нь одоо
чиглэл өгөөд явчихна. Тэгэхээр тэд нар маань тэр чиглэлдээ өөрсдөө ажиллаад явах учраас давхцах асуудал бол баг байхгүй. За тэгвэл чанарын дагуулангаас одоо гаргасан төслөө одоо чанарын дагуулангийн багийн ахлагч маань чиглүүлэх ёстой. За дээр нь бас чиглүүлэгч гэж хүн байдаг. За чиглүүлэгч маань тухайн төсөл маань зөв тийшээ явж гинэ үү? Яг өөрсдийнхөө хийж байгаа төсөлтөө гол зарчим баримтанд болж байна уу гэдгийг чиглүүлж одоо тууш нь явуулж өгөх ёстой байдаг. Тэрнээс одоо давхцаад нэг одоо нөгөө 3 байна уу 5 байна уу чанарын дугуулангууд маань хоорондоо давхцаад нэг ажил хийх юм бол нөгөөдөх маань үр бүтээлгүй болно шүү дээ. За тэгвэл тэр дугуулангууд маань ер нь ямар бүтцтэй байх хэрэгтэй гэдэг юм бэ? Бүтцийн хувьд бол нарийн бичгийн дарганы бүтц гэж байгаа. Нарийн бичгийн дарганаар удирдах баг, чиглүүлэгч, багийн ахлагч, гишүүд гэсэн эдгээр бүтцүүтэй байдаг. За тэгээ нарийн бичгийн дарганы хувьд болохоор бүртгэл хийх, за чанарын дуулангийн үйл ажиллагааг хянах, идэвхжүүлэлтийн үйл ажиллагаа хийх, зохион байгуулах, за тэгээ чанарын дуулангийн тэмцээнийг зохион байгуулах тийм ээ. Дотоодын тэмцээнийг зохион байгуулах гэх мэтчлэн үйл ажиллагаа хийнэ. Харин нөгөө удирдах баг буюу удирдлагын багт нь болохоор захирал, дээд удирдлага, за чанарын дагуулангийн эдгээр хүмүүс маань болохоор нөгөө чанарын дагуулангийнхаа чиглэлийг тодорхойлно. Түрүүний хэлсэнчлэн нөгөө төслийнхэн чиглэлийг тодорхойлж өгнө гэсэн чанарын дагууланд. За тэгээ зарчим журмыг батлна тийм ээ. Түрүү нөгөө хилцэхгүй асуудал гэхэд бид нар журам, зарчим, хөдөлмөрийн хуулийг гэдэг эдгээрийг батлахгүй гэжсэн. Тэгвэл одоо удирдлага маань тэрийг баталж өгнө. За чиглүүлэгчийн хувьд болохоор ажилтнуудыг идэвхжүүлэх, одоо сургалт сурталчилгаа явуулах, за чанарын дагуулангийн одоо ахлагч гишүүдийг одоо сургах гэсэн эдгээр үйл ажиллагаануудыг явуулна. Нэг усандаа одоо чанарын дагуулан болон удирдлагын багийн хоорондох гүүр болдог байгаа чиглүүлэгч маань. За багийн ахлагчийн хувьд болохоор чанарын дагуулангийн төслүүдийг чиглүүлж авдаг. Бид нар ингээд зөв төсөл авч байна уу? Чанарын дагуулангаар бид нар зөндөө маш олон сэдвүүд аваад тэдрээсээ сонгоод за тэгээд сонгосон сэдвийнхаа гол шалтгааныг олоод тэдгээрээсээ зөв одоо төслөө гаргаж авдаг шүү дээ. Тэгэхээр тэр төсөл маань зөв буруу юу гэдгийг чанарын дагуулангийн ахлагч маань сонгодог. За чанарын дагуулангийн ахлагч маань ерөнхийдөө тэр байгууллагт маш олон жил ажилласан туршлагатай, ихэнхдээ ахмад настай хүн байх тохиолдол байдаг тийм. Эсвэл маш их туршлагатай хүн байх хэрэгтэй. Ер нь нөгөө ажлаа маш сайн мэддэг гэсэн үг. За тэгээ бүх гишүүдийг идэвхжүүлэхэд оролцуулдаг ахлагч маань. За тэгээ чанарын гишүүдийн хооронд ямар нэгэн маргаан асуудал гарсан тохиолдолд багийн ахлагч бас шийдвэрлэх хэрэгтэй байдаг. Тэгээ за тэгээ гишүүдийн хувьд бол одоо байгууллагын бүх ажилчид оролцсон гэсэн үг. Ерөнхийдөө хүмүүс нь тийм үү? Тийм мэдлэг ур чадвараа дэвшлүүлэхийн тулд одоо чанарын дагууланд оролцож явдаг гэж ойлгож байна. Тэгэхээр сая өөрийн чинь ярианд бас 2-3 ч дурддагдаж байна тийм ээ. Багийг сургах, чиглүүлэх гэж. Тэгэхээр тэр сургалт гэж одоо суралцах хэрэгтэй байна да. Одоо тэгэхээр тэр чанарын дагууланд ажиллахад суралцна гэхээр яг юу хэлэх вэ? Чанарын суралцахад бол одоо шинэ чиглүүлэгч гэдэг маань одоо тухайн байгууллагын сургалт хэлцсэн дарагч юм уу сургалтын хүмүүс тийм ээ тийм хүн байгаа. За тэр хүн маань одоо ямар тодорхой сургалт авснараа одоо тухайн нөгөө чанарын дагуулангийн багийн ахлагч нарт ч юм уу ахаад бас сургалт ороод за тэр нөгөө багийн ахлагч маань авсан сургалтаа багийн гишүүдтэй бас тайлбарлаж тайлгнаж өгөө чиглүүлэх маягаар явна гэсэн. За тэгээд нөгөө чиглүүлэгчийн маань хийдэг үүргүүд нь болохоор дүрм журмыг хэрэгжүүлэлт нь хэр байна. За тэгээд эдгээр одоо удирдлага болон чанарын дагуулангийн маань хоорондоо харилцан хандлага хэр байна гэдэг талаар нь бас авч хэлэлцдэг. Одоо хийдэг тий үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр яг тэр чанарын дагууланд за бид нар бол нэгэнтээ байгууллага дээрх чанарын дагуулан ярьж штэ тийм ээ. Тэгэхээр тэр чанарын дагууланд орж байгаа гишүүд нь сайн дураараа юм уу эсвэл одоо удирдлагаас томилох юм уу? Тэр их чухал санагдаж байна. Энэ бол хоёулаа сайн дураараа мөн удирдлагаас томилж байна. За нөгөө маш их олон хүнтэй байгууллагууд бол ихэнхдээ удирдлагаас томилдог. Одоо тэ 500-аас 1000 хүнтэй байх юм бол одоо нэг танаа нэг одоо хасагчин тэ тэдэн хүнтэй байна. За 100 хүнтэй байгаа бол за 100 хүнээс хэдэн чанарын дагуулан гарах вэ гэд одоо удирдлагаас томилж өгч. Цөөхөлөө одоо байгаа байгууллага одоо зарим жижиг дунд үйлдвэрлэлээр бол нөгөө ажилчид нь өөрсдөө сайн дураараа бас
томилогдож болно. Тэгэхээр тэр чанарын дугуйлан дотор за жишээлбэл 500 ажилтнтай үйлдвэрийн газар байлаа гэхэд 500-уулаа чанарын дугуйланд орохгүй ч болно шүү дээ. Тийм ээ. Жишээлбэл одоо 5 хүний бүрэлдэхүүнтэй 5 дугуйлан байлаа гэхэд 25 хүн л орж ийн тийм үү. Тэгэхээр дөнгөж тэр 500 одоо ажиллагчтай чинь дөнгөж 0.5% хамрагдж байна да. Биш 5% хамрагдж байна да. Тэгэхээр тэр чанарын дугуйлан гэдэг юмд орж ажилласны одоо үр дүн ач холбогдол тэр хүнд ямар байх уу? Одоо эдийн засгийн ач холбогдолтой цалин нэмэгдэх үү? Эсвэл одоо хувь хүний хөгжилт нь одоо сайнаар эргээр нөлөөлөх үү? Хувь хүний хувьд бол маш их өгөөжтэй гэж үздэг. Тэгэхээр чанарын дугуйланд орсноор одоо хүмүүс бол нөгөө төсөл төлөвлөгөө хэрэгжүүлэхэд их хүнд хэцүү өндөр гэж боддог шүү дээ. Чанарын дугуйлангаар бид нар бол нөгөө хэрэгжүүлж байгаа байгууллагууд маань болохоор маш жижиг төслүүдийг авч ингэж хийж хэрэгжүүлж эхэлдэг. Тэгэхээр нөгөө хүмүүс маань нэг ёсондоо төсөл хэрэгжүүлэх мэдлэгтэй болж эхэлж байна гэсэн. Чанарын дугуйлан дээр олон жилээр ингэ ажиллаад ирэхээр дараад нь орж ирсэн төслүүд дээр ажиллах өргөн мэдлэгтэй болдог. За тэгээд дээр нь бие биенээсээ маш их суралцдаг байгаа. Нөгөө чанарын дугуйлангийн гишүүд маань бие биенээсээ суралцсан. Эсвэл нөгөө чанарын дугуйлангаасаа маш их суралцсан. Өргөн мэдлэг хүртдэг. Одоо багийн ахлагч нар бас чанарын дугуйлангийнхаа гишүүдэд маш их сургалт орж одоо зааварладаг. За тэгээд дээр нь чанарын дугуйлангийн одоо оролцогч нарт дунд нь байгууллагаас уралдаан зарладаг тийм ээ. Жилийн эцсээр бид нар одоо чанарын дугуйлангаар маш сайн төсөл хэрэгжүүлсэн багтаа тийм одоо тухайн орлогын одоо нөгөө хэмсэн байгууллагын одоо ашиг орлогыг тийм ээ үйлдвэр зарлагыг бас хэмлэх гэж чанарын дугуйланг бий болгож байгаа шүү дээ. Тэгвэл хэмсэн мөнгөний магадгүй 10% юм уу тийм ээ 5% юм уу эсвэл одоо тухайн чанарын дугуйланг анх эхлэхэд нь тэдэнд хүргэний одоо урамшуулал болгоно цалингийн хувийн тийм үү эсвэл одоо тухайн багаар нь амралтанд явуулна гадагшаа тамилтнаар явуулна гэх мэтчлэн маш их арга хэмжээнүүд авдаг. Тэгэхээр чанарын дугуйланг идэвхжүүлж байгаа хамгийн гол хүмүүс нь бол удирдлагаас маш сайн идэвхжүүлж өгөх юм бол чанарын дугуйлан маш амжилттай явдаг байна. За мэдээж хэрэг тийм идэвхжүүлэлтийн тийм ээ урамшууллын ч юм уу одоо эсвэл сургалтын ч юм уу тийм идэвхжүүлэлтийн янз бүрийн арга байх нэ. Гэтэл бас юмыг яаж мэдэх вэ? Удирдлагаас ингээ за тэр те гэдэг 10 хүнийг ингээ нэг чанарын дугуйланд гэдэг ингээ оруулчлаа. Юмыг яаж мэдэх вэ? Багийн гишүүд маань хоорондоо жоохон нийцгүй ч юм уу? Одоо санал зөрөлдөөнтэй ч юм уу тийм ээ таарамжгүй хүмүүс таарчвал яах вэ? Жишээлбэл тэр одоо чанарын дугуйланг үүсгэхдээ одоо хүмүүсээ яаж олж мэдэж яаж тэрийг одоо томилсон илүү үр дүнтэй байх вэ? За угаасаа цаанаасаа удирдлагаас томилсон тохиолдолд бол янз бүрийн зан аргашинтай хүмүүс нэг чанарын дугуйланд оролцсон л доо. За тэгээ яг эхнээсээ нөгөө чанарын дугуйлангийн ахлагч маань хүмүүсийн тэгээ хоорондын харилцааны асуудлыг шийдвэрлэх ёстой гэж цаанаас нь бас тэгээ заагаад өгсөн байдаг дүрм журм дээр. Тэгээ өмнө нь бол ерөнхийдөө хүмүүсийн хандлага бол X онлын хандлагатай хүмүүс гэж үздэг шүү дээ. Тэр нь болохоор хүмүүс нь төрөлхийн ажил хийхдээ дургу байдаг ба заавал хүмүүнээр шаардуулж хийдэг. Тэгээд нөгөө хариуцлах үүргийг хүсдэггүй тийм ээ. Ямарваа нэгэн хүнээс одоо тушаал заавар авсныхаа дагуу тэрийгэ хийчээ дараад нь тэр хүн тэгж хийсэн учраас би ингэж хийсэн гэдэг ингэж суудаг байсан бол одоо үед бол ажил төрөл нь одоо тэр хүний хувьд сэтгэл ханамжийн баталгаа олж өгдөг тийм ээ. Тэтгэр хүмүүс одооны хүмүүс ойрчлогдсон байдал нь бол Y онлын хүмүүс гэж болно тийм ээ. Харьцангуй одоо нийгэм өөрчлөгдөд ингэж өөрчлөгдсөн. За хүмүүс нь зорилготой үнэнч одоо өөрөөгөө чиглүүлээд явдаг. Өмнө нь дандаа заавар тушаал авдаг байсан бол өөрөөгөө чиглүүлээд явдаг. Хариуцлах хүлээх чадвартай болсон байдаг. Өөрөө санаачилж юмаа хийдэг. Ийм болсон байна. Тэгэхээр энэ бол нөгөө Douglas McGregor-ийн гаргасан онол гэж явдаг л да. Тэгээ одоо чанарын дугуйланг хэрэгжүүлэхэд өмнө байснаас харьцангуй одоо маш дээрсэн гэсэн. Одоо хүмүүс одоо нийгэм болон тийм ээ сошиал 9 олон төрлийн юм үзнээр одоо нийгэмшээд маш их өргөөчтэй ажилладаг болсон. Тэгэхээр ер нь бол байгууллагын тэр Douglas McGregor гэдэг одоо хүн байна. Тэгэхээр энэ хүний онлын хувьд болохоор ингээд хүмүүс сайн тал руугаа ингээд явж байна, тий хариуцлага хүлээдэг болж байна гэж байгаа юм байна л та. Тэгэхээр миний сонирхож байгаа зүйл удирдлагаас жишээлбэл одоо тэр нөгөө чанарын дугуйланг томилохдоо тэр хүмүүсээ одоо ингэж урдчилж судлах уу?
одоо яг энэ хүмүүс ийм бүлэгт байвал таарна. Одоо энэ хүмүүс ийм дугууланд байвал илүү үр дүнтэй байх гэдэг тийм таамаглалт төвшүүлж томилох уу? Тэр чинь маш олон ажилчтай удирдлага бол хүн болгоно мэдчих чадахгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө яг удирдлагаас чиглүүлэгч болон багийн ахлагч нарт томил одоо ингээд чанарын дугуулангаа өгөөрэй гэж хэлээд нөгөө одоо багийн ахлагч нар маань өөрийнхөө одоо цэг тасгийн хүмүүсийг мэддэг бол өөрсдөө томилж болно. Эсвэл шудраг байх үүднээс магадгүй суглаа суглуулж болно тийм ээ. Одоо 5 баг байгаа бол 5-удаа 5 гээд бүгдөрөнгөөс нь суглаа суглуулад одоо 5-удыг авсан хүмүүс нь 1 баг 2-ыг авсан гих мэдчлээ. Эсвэл түрүү ярьсанчлан сайн дураараа баг болоод гарч болно гэсэн. Тэгэхээр энийг их нухацтай одоо сонирхолтой байдлаар манай байгууллагууд жижиг дунд үйлдвэрүүд маань хэрэгжүүлэх хэрэгтэй юм байна. Жишээлбэл үнэхээр байгууллага дээр маань ийм асуудал тулгарч байна гэвэл зөвхөн миний бодол шүү. Энийг энэ хүмүүс л гайгүй хийчих юм байна да гэж бодсон хүмүүстэй бас санал тавьж болох юм байна гэж бодогдож байна. Зөв үү? Зөв. Заавал нөгөө байгууллагын бүх ажилчид оролцох албагүй л тийм. Тэгэхээр нөгөө одоо төлөөлөл болоод ч тийм үү 1-2-оос 3 ч юм уу чанарын дугуулангийн хүмүүс оролцуулж болно. Гэхдээ ер нь бол чанарын дугууланд бүх ихэнх хүмүүсээ оролцуулаад тухайн хүмүүсээ нээн илрүүлэх тийм ээ. Одоо нөгөө чимээгүй байдаг хүмүүсийг ил гаргах, бие бинийгээ танин мэдэх бас чанарын дугуулангийн гол зорилго байдаг учраас хамгийн их нөгөө зөвлөдөг зүйл бол бүх хүмүүсээ оролцуулаад яваарай л гэж зөвлөв. Тэгвэл одоо миний бодоод байгаа зөвхөн ингээд жишээлбэл нэг байгууллагын 10% хамруулах биш, аль болох бүх хүмүүсээ оруулах хэрэгтэй гэж үздэг юм байна тий. Бүх хүмүүсээ оролцуулсан нөгөө чанарын дугуулангийн маань одоо ажилчид байгаа шүү дээ. Тэр ажилчид маань удирдлагаас ирсэн одоо бүтээмжийн болон байгууллагын зорилтыг одоо ахлагчаараа дамжуулж бас хүлээж авч ойлгодог тийм ээ. Тэрнээс нөгөө яг байгууллагын зорилго нь юу хийх гээд байгааг бас мэдэхгүй хүмүүс зөндөө явж байдаг. Тэгэхээр тэд нар маань чанарын дугуулангаараа дамжуулан мэдлэг бас олж авах боломжтой тийм ээ. За тэгэхээр мэдээж хэрэг ямар ч ажил хийхэд бэрхшээл хүндрэл гардаг. Тэр тусмаа одоо сая өөрөө чи хэлсэнчлэн жишээлбэл одоо 1000 ажилтнтай том байгууллага бүгдээр ингээд одоо 20 юм уу 30 юм уу 50 ч юм уу чанарын дугууланд ингээд хуваагаад ажиллуулъя. Мэдээж хэрэг ихэнх нь бас мотивац аваад тийм ээ урам зориг аваад ингээд сайн явлаа гэхэд бас нөгөө талд нь бараг хүчээр намайг юм хэлээ гэж бодох хүн гарахыг үгүйсэхгүй байх гэж би зүгээр бодож байна л та. Тэгэхээр ер нь бол яг энэ чанарын дугуулангаар ажиллуулахад ер нь одоо хэрэгжүүлэхэд ямар хүндрэлүүд одоо үүсдэг вэ? За тэгээ чанарын дугууланг хэрэгжүүлээ явахад яг хэрэгжүүлж үзээгүй байгууллагууд бол нэг тимийн цаг үрсэн ажил гэл асуудал гаргадаг л та. Гэхдээ яг хэрэгжүүлсний дараагаар бол гарч байгаа үр дүн хараад их урамшдаг тийм ээ, урамарч ахиж хэрэгжүүлэхийг хүсдэг. Харин гардаг бэрхшээлүүдийн хувьд гэх юм бол одоо хамгийн ихний бэрхшээл бол нөгөө дээд удирдлагын одоо ойлголт манлайл тутамгаас олж бэрхшээл гарна. За дээд удирдлага маань нөгөө чанарын дугуулангийнхнаа дэмжихгүй тийм ээ. Хоосон дэмий ажил хийлээ, цаг үрсэн ажил хийлээ, дэмий цугларлаа гэх мэтчлээ. Ялангуяа ажиллагчид сайн дураараа одоо байгуулсан бол гэх юм байна тийм үү. За тэгээд хүний одоо нөгөө хувь хүний оролцоо тутмаг тийм үү. За чанарын дугууланд 10 хүн байсан чинь нөгөө тэрнээс зөвхөн 2-3 хүн л нөгөө төслөө хэрэгжүүлэл яваад байдаг. Бусдын хүмүүс нь нөгөө байгаа нэртэй л нөгөө чанарын дугууланд байгаа нэртэй л тэгээд яваад байдаг. Эсвэл нөгөө маш чимээгүй нөгөө дугууландаа юу ч оролцдоггүй зүгээр ирээ суусан мөртлөө санал бодлоо илэрхийлдэг байж болно. Тэгээд дунд чатны удирдлагын эсэргүүцэл гэж байна. Дунд чатны удирдлага маань болохоор нөгөө эрх мэдлээ алдахаас юм байдаг. Чанарын дугуулангаар одоо хэрэгжүүлж байгаа төслийн явцад аягүй шин санаанууд гарч ирнэ. Ажилчид дундаас инженер, менежер болох одоо боловсон хүчнүүд байгаа гэдгийг гаргах тийм маш их боломжтой байдаг. Тэгэхээр дунд чатны удирдлагууд маань эрх мэдлээ алдахаас айх ийм ингээд эсэргүүцэл гарах магадaltaй байдаг. За тэгээд олон тооны ажилчид бас өөр ашиггүй сургалт зохион байгуулах тийм ээ. Нөгөө чанарын дугуулан хийгээд яваад ин гэсэн чинь нөгөөх маань өөр ашиггүй болох. Одоо юу хийж байгааг төдийлэн сайн бас ойлгохгүй зүгээр нэг явсан нэртэй болоод ах жишээний байж болно. Эсвэл нөгөө хийх ёстой төслөө маш буруу сонгоцсон тийм ээ. Нөгөө төсөл маань нөгөө хийх гэж байгаа зорилготой ерөөсөө хамаарагдаагүй. За тэгээд нөгөө хийсэн төсөл маань нэм өөртөө бий болгоогүй.
одоо байгууллагын бүтээмжийг дээшлүүлэх арга хэмжээ болж чадаагүй байж байна. За тэгээ нөгөө эсвэл нөгөө өмнө хийж исэн чанарын дугуулангийн хүмүүс болон нөгөө чанарын дугуулангийн ахлагч ч юм уу одоо тийм ээ цуг хамтарч ажиллаж байгаа багийн хүмүүс маань олсон мэдлэгээ бие биендээ хуваалцахдаа тутмаг өөрөө л мэдээд явж идэг, өөрөө л хийж ивэл болоо гэсэн байдалтай хандах. Гэх мэтчлэн одоо гарах бэрхшээлүүд бас маш олон байгаа л да. За тэгээд байгууллагаас нөгөө урамшуул өгөхдөө маш тутмаг байж болно тийм ээ. Нөгөө ажилчид маань маш сайн ажиллаад хичээгэлээдэг. Гэтэл нөгөө байгууллага маань урамшуулдаггүй. Ялангуяа одоо чанарын дугуулан чинь ихэнхдээ цайны цагаар хүмүүсээ цуглуулдаг. Эсвэл ажлын дараа цуглуулдаг учраас хүмүүс бас нөгөө цаг гарахтаа таар байдаг байна. За тэгвэл ингээд сая сонсчихсан тохиолдож болох бүх бэрхшээл бол дандаа хүнтэй холбоотой байна л да. Эдийн засаг гэдэг юм одоо бодит юмтай холбоотой юм их бага юм байна шүү дээ. За тэгвэл энэ саад бэрхшээлийг одоо яаж даван туулвал хамгийн зөв зүйтэй вэ? Тэр бол ерөөсөө чанарын дугуулангаараа одоо хилцэх, ойлголцох тийм ээ. Удирдлах болон одоо нөгөө тухайн багийн гишүүд маань хоорондоо маш сайн ойлголцож чанарын дугуулангаараа төслүүдээ хилцэж гаргаж юуны төлөө ийм одоо хэдэн хүн цугларваа гэдэг ямиг л одоо дээд доодгүй сайн ойлгоно гэсэн үг тийм ээ. Тэгэхээр нөгөө маш их ойлголт өгөх буюу одоо сургалт арга хэмжээнд оролцох. Саяхан бид нар бас нөгөө тез зураг дээр чанарын дугуулангаар сургалтууд орсон л та. Тэгээ нөгөө ажилчид маань олуулаа болохоор бид нар хүмүүсээ одоо 25-аас 30-аар нь хувааж өглөө өдөр орой гэх мэтлэнгээ сургалт оруулсан. За тэгээ нөгөө удирдлагуудаас болохоор сургалтаа чанарын дугуулангаа хийгээд нөгөө багууд томилсон байгаа. За нэг цэг хэслэхэд 5 баг гарсан байх жишээтэй тийм ээ. За энэ тохиолдолд болохоор нөгөө хичээл ороо явж байгаа ажилчид маань ингээд нөгөө хичээл ороод заагаад чанарын дугуулан гэдэг маань юу гэдгийг ингээд ойлгохгүй болохоор бид нар юу хийхээ мэдэхгүй байгаа. Энэ хичээл бол ингээ анхан шатны ойлголт өгөхөр хичээл байлаа. Одоо бид нар энэ хичээлээ ингээд сайн ойлголоо. Тэгэхээр юу их юу н ойлголтоо анхан шатны одоо үүднээс ингээ авчлаа тийм ээ. За тэр хүмүүс мань юу авсан гэхээр чанарын дугуулангийнхаа төслийг яаж сонгох юм? Чанарын дугуулангийнхаа багаар яаж ажиллах юм? Төслөө сонгохдоо ямар арга хэрэгсэл ашиглах юм гэдэг талаар суралцж байгаа байхгүй юу? Тэгээд тэнгуүтээ нөгөө хүмүүс маань юу чинь гэхээр дараагийн ээлжинд дахиад ингээд үргэлжлүүлэхдээ бид нар ингээд агсан шатны сургалт аваад явмаар юм байна. Сургалт авч ингэж ойлголт авч явж хийвэл өөрөө гүйцтэй. Тэрнээс ингээд харанхуугаар шууд чанарын дугуулан гээл орчдөг. Тэгээд нөгөө ахлагч маань хүртэл чанарын дугуулангаа бас яг ямар вэ гэдгийг сайн мэдэхгүй бол нөгөө ажилчдаа бас зааж өгч чадахгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр иймэрхүү одоо арга барилууд маш их байдаг гэж байна. За тэгэхээр бүтээмжийн төвийн хувьд болохоор одоо чанарын дугуулан гэсэн тусдаа бас нэг одоо сургалтын жижигхэн хөтөлбөр байгаа тийм ээ. Тэгэхээр сургалтанд хамрагдаж болно. Төслүүд явагддаг бас. За тэгэхээр энэ талаар та бүхэн бас сонирхож байвал эргээд бүтээмжийн төвийн экспертүүдтэй холбогдоорой гэж хүсье. За тэгээ өнөөдрийн маань одоо цувралын маань цаг дуусч байна. Тэгэхээр ариун зулдаа их баярлалаа. Ер нь бол хэсэг бүлэг нөгөө бүгдээрээ хэлцэл буруугүй гэдэг энэ агуулгын хамгийн жижиг нэгж одоо танай байгууллага дээр чанарын дугуулан байж магадгүй нэ. Тэгэхээр үүнийг сонсож байгаа удирдлагууд маань бас ялангуяа их анхаарал тавиарай гэж уриалж байна. За тэгээд чанарын дугуулангаа бүгдөө байгууллагаараа хэрэгжүүлээд бүх байгууллага ажилчид албан нэгж одоо дээд болон дунд чатны ажилчид багийн ахлагчид гэх мэтчлэн тий за чиглүүлэгч одоо гишүүд бүгдөө оролцоод одоо чанарын дугуулангаараа байгууллагатай үр өгөөжтэй ашигтай бүтээмж болон инновац хослуулсан одоо байгууллагынхаа нэмэн хүртгийг бий болгосон ийм сайхан төслүүдээ бүгдөө байгууллагаараа хийгээрэй. За тэгээд манай бүтээмжийн төв бол чанарын дугуулангаар маш олон төсөл хийгдсэн байгаа. Хэрвээ та бүхэн сонирхож байвал тийм ээ төсөл хэрэгжүүлэхийг хүсвэл манай байгууллагатай холбогдоорой. Сургалт авахыг хүсвэл бас холбогдоорой гэж хэлмээр байна. За баярлалаа. Ингээд та бүхний өнөөдрийн ажилд амжилт хүсье. Дараагийн дугаараараа удахгүй иргэн уулзъя.